За сайн байна уу манайха. За Америк нэгдсэн улсын Чикаго хотоос ярьж байна. За бидний за Монос Трэвли. Бариг бид нар Монголи Американ Сентр гэдэг. За бид нар ашиглаад одоо сүүлийн хэдэн жил ингээ үйл ажиллагаа явуулаад. За өнөөдөр 2023 оныг үдэж 2023 оныг үдэж 24 оныг угтах. За энэ шинэ жилийн торгон мөчдөр. За Чикаго орчмын хүүхдүүдэд зориулсан. Харшын шинэ жилийг энэ жил drive-thru хэлбэрээр хийж байгаа. За тэгээд одоо манай сайн дурынхан волонтерүүд. За Чикагод байдаг. Ерөнхийдөө найз нөхдөд хэдэн дэмждэг хүмүүсийн одоо буйнаар маш олон жил амжилттай зохион байгуулж байгаа. За энэ жилийн үед. За одоо ингээд манай сайн дурынхан волонтерүүд. Ингээд сүүлийн хэд хоног ханд босох гэж баахын цаг зам зарцуулсан. За дараа нь бэлэг сэтгэлийн цуглуулах гэж маш их цаг зарцуулсан. За өнөөдөр ингээд бэлгээ боогоо. За ингээд ийм гоё үйл ажиллагаа жинхэнэ бүх хинжээ шиг байна хаа. За ажил ямар хөө явж байна. За. Одоо манай бэлгээ тараахаар бэлдээл юм шүү дээ. За ерөөхдөө баг бэлэн болчихжээ тийм. Чи цаг нь бичлэг юм шэрэг гэдэг үг л тийм ээ. Окей. Чи нөгөө ивент дээр байгаа тийм. Тийм ивент дээр байгаа. За тийм. За тийм манай Чикагод байгаа. Хэдэн мундаг залуучад байгаа. Энэ ирчээр явах юм бол удахгүй бүгдээрээ алтан гац авах юм. За тийм ийм их бэлэг ингээд энэ арай. Хөөх хэвээр нүүр их ажил болт юм байна. За тийм эдгээр ингээд нийтдээ ингээд 500 хүн юм бэлэг. Бэлгээр манайха. За сайн байна, сайн байна. Мундаг усгүй байгаа шээ сайхан. Нэр мэрийн утасны дугаарыг доорн тавьчихъя. Сайхан холбогдорой. За тэгээд энэ араа нийтдээ ингээд 500 хүн бэлэг. Ингээд харагдаж байна шээ манайха. Вау. За тэгээ маргааш 10350 дээрлөө өрөөд төр. За Глэмү Илэний ой гэдэг энэ хайлт дөө. За хүүхдийн бэлэг тараах үйл ажиллагаа болно. За drive through ерөнхийдөө зам дээр хүрээр дэрэнгүү цагдаа нар зогсцсон бас нэг урсгал хаацсан. За тийм зогцолт бол байж ахвах. Тэгэхээр та бүхэн тийм дээр тавьсан бүх зааврыг дагаад. За тэгээ хүүхдүүдтэй. Зөвхөн ноортоос орж ирнэ. Тий, зөвхөн ноортоос орж ирнэ. Нийтдээ ингээд 500 хүүхдээ бэлэг бэлдэж байгаа шүү. За ингээд энэ хараа. Энэ бол энэ ах экстрийн, энэ бол энэ монголчууд юм ээ. За энэ бол ивент хийгчтэй юм ээ. Ингээд арч буйнаар ийм олон бэлэг ингээд бэлэн болсон гэж. За үнэнээс ах юм гэж юу ах вэ тийм ээ. За өөрчө бид нар ч энэ дээр ч одоо ярих барих хэлэх юм юу вэ? За яач тажгүй юу? Тажгүй. Өөрөстө бараг дамжлаг үйлдвэр марк юм ажиж чаа. Тэгээ маш тоолоо үү. Нүрэх байж. Ганаа тажгүй юу? Хөсөн цуваа овоо хэдэн килограмм асагдсан байна бас. А одоо хийгээд бараг сурж штэ. Одоо сурч юм бас олон жил хийж энэ тийм ээ. За үйлдвэр гарь. За. За бас нэг манай ганаа бас нэг хэдэн хэлж ярих юм байгаа байна. Тэрийг бас нэг хэлж ярий тийм ээ. За ер нь явцсаа сайхан үзүүллээ ш. За. За маргааш. А, микэр. Микэр. За маргааш урд нь өгөөсө тарааж исэн те хүмүүс мөн мэдж байгаа бах те бид нар энэ жил нөгөө юугаа 10350 гээд нөгөө монусын пайрын хаягийг тавьдсан байгаа. Тэгэд энэ өгөөсө замын наан цаа нөгөө болохоор а өгөөсө ойлгомжтой. Тэгээ бид нар яг 2 цаг 1 хагас гээд зам дээр ингээ хүмүүс зогсож байна. Тэгэхээр та бүхэн тэднийг хараад ороод ирнэ. Тэгэл яг нөгөө урд нь 2 удаа хийж исэн ихэнх хүмүүс мөн дандаа ирсэн ирж исэн уусууд л ирэх бах. Тэгэл тойрол бэлгээ аваад а тэгэд хоёроос маргааш яг бороотой байгаа юм билээ та бүхэн. Тэгээ бас нэг оройтлгүй манайхан бас нөгөө нэг очорт нөгөө нэг машин бас ингээ дараал үсээд байгаа болохоор жоон тэр мэрнээс залхаад жоо оройхон ирчихий гэж бодоод байт юм шиг. Тэгээ бид нар бас энэ жил ч нөгөө лимиттэй 500 урд нь төрөө жил айгүй их бэлэг бэлдсэн урдчлангийн хязгаарлаж жил айгүй их бэлэг илүү гарцсан. Тэгээ энэ жил бас энэ олон хүмүүсийн өгсөн бэлгийг бас нэг тэр нөгөө нэг илүү гарцсан бэлэг чинь бас айгүй хэцүү байлаа. Тэгэл хүмүүсээ тараага дуустдгөө өөртөө идэдэлтэй шиг.
Тэгээ нэгэд айгүй олон хүмүүс орсон. Тэгээд энэ маргааш энэ юм үйл ажиллагаа дуусгачаад тэгээ бүх хандив өгсөн, бүх оролцсон одоо мөнгөний тусламжаасаа илүү ингээд гар бие ирж оролцсон хүний тусалцаа гэдэг ч одоо айгүй чухал байдгийн байна шүү дээ. Тэгээд энэ олоолаа ингээд хэдэн найзууд ирсэн. Маргааш бас нэлээ олон маргааш нөгөө Монгол бизнесийн консулийнхаа өөрсдөө, Монгол академийнхэн маань өөрсдөө ер нь тэгээ нүдэн гэж шинэ байгууллагын охтууд маань ер нь тэгээ ер нь бол энүүгээр тэгэл нэг бум бунжигнаад 2 цагийн дотор айгүй хурдан дуусчих бодлоо. Яг л нөгөө бороо ороод байгаа шүү дээ бас. Тэгээ бид нар өөрсдөө бас бороонд зогсож байгаа учраас тэгээ нэг яг нэг айтайхан замбраатайхан шиг дараалаа тэгээд дуусхыг бодно. За таа түр бүхэн тэгээ харсан бах ямар олон хүн үучтэй ямар их ажил болдгийг одоо олон гэн өнөөдөр ч одоо Крисмас ив гэртээ ингээд манай найзууд манд байж байгаа хэвээр тэгээ өөхий. Тэгээ түрүүн бөөнөр явж юм уу авчаа тэгээ маргааш Крисмас өглөө хүүхдүүдтэй бэлгээ өгчөөд тэгээ бид нар энд 12 цагт ирээд энд бас нэг гадаа ялт молко засна. Тэгээ юм уу засаад за ер нь бол хүүхдүүдэд хүлээж авахд бэлэн болсон. Тэгээд гэр бүлэрээ сайхан тул сарынхаа баярыг тэмдэглээд өнөөөрөө тэгээ одоо алуу ам бүлэрээ хоол ундаа идээд маргааш өглөө бэлгээ амслаад тэгээ амралтын өдөр юм чинь тэгээд өдрийнхөө цагаар хурж ирээд хүүхдүүдтэй Монголын Америкэн центр Монгол Таланд Актем тэгээ одоо энэ Монгол бизнес консулын газар ингээм хамтраад хийж байгаа. Тэгээ дээрэс нь энэ олон хүмүүсийн өгж байгаа хандвийн угаар босч байгаа бэлгээ үн төлбөргөө хурж ирээд сайхан тэгээд өвлийн үгэн Санта Клаус энэ маань манай өвлийн Санта ч одоо 2-3 дахь жилдээ орж байгаа маань Флойд гэдэг бүр өөрөө чинь манай нарагийн маань нөхөр байгаа том биетэй одоо яг Америк залуу одоо өөрөө энд орох аягүй сонирхолтой бүр энэ зориулаад хуц хуц авцсан одоо энэ жил 3 дахь жилдээ орж байгаа тэгээд ер нь багт Санта шиг харагддаг шүү жинхэн Санта. За тэгээд бүгдээр маргааш уулзцгаая. За тэгээд за манайхан тэгээд сайхан бичлэг юм байна боломжоор бас шэйр хийгээд цагийн комент өчөө лайк дараад за тэгээд маргааш 10350 дээр л оо. За глэм үгээд. За энэ дээр яг драйвер үгээр хүүхдүүдээ ингээд дагуулж ирээ сайхан бэлгээ аваад өгөөрэй. За миний хувь сайхан бичлэг хийгээд зогсож байна. За манайхан сайхан сайхан шэйр хийгээд өгөөрэй. За нөгөө том том групп үйд рүүгээ сайхан сайхан шэйр хийгээд. За лайк дараа комент хийгээд бидний ажлыг сайхан дэмжээд өгөөрэй гэж хүсэе. За баяртай манайхаа. Бичлэг юм эхнээс нь дахиад эргүүлээд үзчээрэй. За баяртай.